нэвтрүүлгийг дэмжигч бахархал үндэсний брэнд. Бүгд найрамдах энтгэг улсын иргэн Бенедикт Эдвард Монголд ажиллаж амьдраад 6 жил болж байгаа. Тэрээр элит олон улсын сургуульд англи хэлний багшаар ажилладаг бөгөөд community энэ Улаанбаатарын тэргүүний ажлыг давхар хашдаг. За үзэгчдийн амар амгалан айлтгая. Тугмээ сайтын хамт олон маань Монгол хэл соёлоо дэлхийд төдийгөө өнөөгийн монголчууд зуршлан таниулах зорилгоор ууламжлаад эдэлсэн маш сайхан олон контентийг үзэгчдэд хүргэж байсан. Энэ удаад Монгол миний нүдээр нэвтрүүлгийн хамгийн эхний дугаараараа та бүхэнтэйгээ учин золгож байна. За нэвтрүүлгийн маань зочин аймагт бүгд найрамдах энтгэг улсаас Монгол улсад ирсэн Elite International сургуулийн англи хэлний багш Бенедикт Эдвард маань оролцож байна. За нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч ирсэн танд маш их баярлалаа. Сайхан аварж байна уу та? Онд минь тарган тавтаа орж одоо сайхан аварж байна уу? Баярлалаа. Маш их баярлалаа. Сайхан аварж байна. Тэ нагууч юм тамгиж байна. За Бенедикт маань Монголд ирээд хэдэн жил болж байна? Хэр удаж байна? Монголд байх хугацаанд бас ер нь Монголын сар шинийн баяр, цагаан сарын баярыг тэмдэглэж үзв үү? So I came here in 2015 and I joined in elite school as an English teacher and it's been almost like 6 years now. 6 years. 6 жил болсон. Цагаан сарын баярыг, сар шинийн баярыг ер нь тэмдэглэж үзв бас. Тэмдэглэж үзэхэд ямар санагдж байна? Хаана хэрхэн тэмдэглэжээ бас? Yes, since 2015, yes, I have been celebrating this Saikhan Sar with my Mongolian friends and Turkish friends. But due to the COVID-19 pandemic, last 2 years we couldn't celebrate. Hopefully we will celebrate this year. And yes, I really love the Saikhan Sar, which unites the family, friends, and other like everybody in Mongolia as one family. Really, I love this Saikhan Sar. Монгол түмэнд маань бол ер нь төр түмнэрээ өргөн дэлгэрэлдэг хоёр уламжлалттай үндэсний сайхан баяр байдаг. Тэгээ үндэсний их баяр наадам цагаан сар гэдэг. Ер нь энэ Монголын уламжлалт баяруудын талаар ямар ойлголттой байдгүй энэ талаараа бас маа үзэгчтэй хуваалцаач. As I told you earlier, yes, Saikhan Sar is a festival of family, friends, and the 3-day celebration. Really, I love to visit my Mongolian friends and my Mongolian students and also the other people. And Nadam, yes, it is something like a traditional festival of Mongolia, which is celebrated for 3 days, and mainly the wrestling, archery, and horse riding. Really, it was very good to attend this festival, and I could see the spirit of Mongolia in everyone. And I too had the same spirit when I was in the stadium. Really, these two festivals are really, really very enjoyable, and it should keep going. Монголд ирээд ер нь хамгийн их гайхшруулж ирсэн зүйл нь юу? Энд ч одоо ийм байдгийн багтаа гэдэг. Хамгийн их гайхшруулсан зүйл нь юу вэ? I told you before I came here in September 2015, and I didn't wear any warm jackets. So I just came like how I just live in my country like. So as soon as I came out of the Shineelerei International Airport, it was like freezing cold. And really I felt really very cold. That really surprised me. And the second thing is that the hospitality of my school admins, the Turkish admins, and the way they took care of me, they received me, and they provided me food and everything, and also they gave me some tugruks also for the immediate expenses. The hospitality, really I loved it very much. So I understood that the Mongolians are also very like hospitable like that. Таны хувьд айрыг цагаан эдэний талаар ер нь хэр мэдэх вэ? Эдгэрийг одоо яаж хийдэг талаар нь өмнө нь сонсч байсан уу?
Yes, Aireg I actually tried 2 years ago, and when I went to hoop school, so I got the fresh Aireg and I really tasted, and my Mongolian friends they were telling me that it's good for health, and yeah, it tasted differently. In the beginning, I didn't like it, but later I started to like. And yes, I like Aireg very much. And if you are talking about Arul, yes, I can make this because it is actually the milk cake. So you have to boil, again and again and again, and finally I think. But I'm not very like an expert in making Arul. Yes, I love both Aireg and Arul. За энтхийг улсын нэрийг сонсохоор бол хамгийн түрүүнд одоо энтхийн дуу бүжиг одоо санаанд ордог шүү дээ. Тэгээд Монголын үндэсний одоо хөгжмийн зэмсэг морин хуур, хөөмийн талаар ер нь өмнө сонсч байвуу та хэрэг мэдэх вэ? Тэгээд энтхчүүд бас үндэснийхээ дуу бүжгийг хамгийн олуулаа нэг дор цуглаж дуулаад генсийн номд бүртгүүлсэн байдаг шүү дээ. Монголчуудын хувьд бол яг энэтэй адилхан хамгийн олон бие биелэгч нар маань цуглаж байгаад одоо 5204 бие биелэгч маань нэг дор цуглаад энэ үндснийхээ бие биелгээ хийгээд генсийн хамжилтанд бас номд бүртгүүлсэн байдаг. Тэгээд Монголын морин хуур хөөмийн талаар хэр мэдэх вэ? Yes, before coming to Mongolia, I used to listen to Chinese music and songs. But after coming to Mongolia, I started to listen to the traditional, the old traditional Mongolian songs. And I really started loving it. And especially the instrument Moringhur. That's my favorite instrument. And I used to listen every day almost to 2-3 songs. And yes, that's Mongolian music is my favorite right now. And I have sung few Mongolian songs also, and many of my Mongolian friends, they really appreciated that. And yes, if you are asking me about Homi, the Who band, they are my favorite band. And really, I don't know how many times I listened to all their songs, the Uwe, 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 that song, and other songs also, and some other songs also. Yes, I am their big fan. And I have shared with my Indian friends also, and they really appreciated this band. And they really love Mongolian songs as well as the Homi, the Who band. Тэгэхээр Бенедикт маань хүү хамтлагийн дууг сонсох дуртай бас сонсдог гэж байна. Тэгэхээр ойлаа үргэлжлүүлээд нэвтрүүлэхэд өрмийн дагуу нэг богинохон бичлэг үзэх хэрэгтэй байгаа. За тэр бичлэг маань юуны тухай вэ гэхээр Монголын хөөмийн тухай богинохон бичлэгийг үзээд үргэлжлүүлээд хоёлаа хөөмийн хийх гэж оролдож үзэх болно. I think better you can sing than I can join you. I'm not very good. Ойлаа энэ бичлэгийг хамтдаа үзэх гэхлээр. Can you sing like that? Yes, a little. Okay. Бичлэг үзээд ямар санагдав? Ер нь хийж үзэж болохоор юм шиг байна. Oh my God, it's not very easy to sing like that with high pitch. Maybe I can join you, but just humming, okay? But no, I cannot. Sorry. Хөөми маань бол ингээд үндсэн 4 төрөлтэй байдаг байгаа тий. Хархираа хөөми, харга хөөми, шахаа хөөми, эсгэрээ хөөми гэдэг. За сая та битээр бол тань эсгэрээ хөөми, хархираа хөөми хоёрын бичлэгийг нь сонслоо. Тэгэд энэ юугаар ялгаатай вэ гэхээр одоо хархираа хөөми гэдэг бол энэ цээж нэг гүнээс гарч байгаа илүү, эсгэрээ хөөми гэдэг бол энэ одоо хоолын амны хөндөнөөс гаргаж байгаа илүү гэх юм уу тий. Энүүгээр ялгаатай ер нь үндсэн 4 төрлийн
Хоми гэдэг хархира, харга, шаха, эсгэрээ гэдэг. So 4 types of throat singing. Yes. Дөрвөн төрлийн хомийн дөрвөн төрөл байдаг. Тэгэд хоёлаа одоо энэ эсгэрээ хомиг хийж үзэх гэж оролдъё. Тэ. Ер нь бол хомиг хийхэд амьсгаа хамгийн чухал. Тэ энэ хөвлөнөөс амьсгаа гардаг. Тэгээд хилээ энэ одоо эржигэр тагнааныхаа арт талд тавиад. Тэгээд хэрвээ таны өмнө одоо ингээд зүү тавьсан байна гэж төсөөлөө. Тэр зүүний сувгчийг одоо онж гаргаж ийн гэж бодоод маш удаанаар нарийнхан амьсгаагаа гаргах байгаа. Тэгээд оролдоод үзэх үү. Try. Би бас өөрөө хомиг сайн чадахгүй. Гэтэ хоёлаа оролдоод үзье. Сайн нэвшлийг дуурай. My God. Awesome. Really good. Хил амьсгаа чухал. Хөвлөнөөс амьсгаа гарна. Тэгээд хилээ эржигэр тагнаны хаар дээр тавьж хагаад амьсгаагаа зөөлгөн гаргаад үзье. One more time please. Тэг. Okay, sorry, don't spoil the throat song, please. No, thanks. Okay. Тэг. Хомины талаар It's really difficult. I'm sorry, okay? It's really difficult and you are really talented. Yeah. тэг хоми маань бас ингээд эсгэрээ хархираа гэд. Саяных бол энэ хархираа хоми гэд. Дөрвөн төрөлтөд ордог байгаа. Тэгээд оролдож үзсэнд бас ер нь оролдоод үзэхэд ямархуу санагдаж байна. Yeah, I tried, but it's nothing is happening. Yeah, it's difficult, really difficult. Unless constant practice, I think you cannot sing like this. So you need more practice for this 4 kinds of throat singing. Yeah, it's not easy. Yeah. За хомины хувьд бол одоо Монгол хөөми гэдэг Монгол энэ гэхэд маяг нэг турк хөөмэ гэдгээр одоо энэ түрэг хөсөд нь турк улсад одоо хөөмигөр хичээлдэг бас хүмүүс байдаг. Тэгээ хамгийн анх олон мянган жилийн түүхтэй хөөми маань бол байгалийн хөөми гэдэг зүйлээс бол анх үүсэж байсан. Одоо энэ хаднаас ус урсаж орж ирэх чимээ тийм ээ. Цуурайн чимээнээс энэ байгалийн хөөми гэдэг зүйлээс хөөми маань үүсэлтэй гэж ярьдаг байгаа. За хөөми маань ийм үүсэл түүхтэй байгаа. Тэгээд үргэлжлүүлээд хойлоо. За манай нэвтрүүлгийг бас бахархал үндэсний брендийн их дэлгүүр бол одоо ивент итгэж оролцож байгаа. Тэгээд ивент итгэгчийн маань нэрийн одоо тэмцээн болох түргэн хэллэгийг хойлоо хэлж үзэх болно. Тэгээд би танд энэ 3 түргэн хэллэгийг одоо хэлж үзүүлээ. Та дуурайгаад аль болох бас хурдан хэлэх болно. За хамгийн ихнийх нь би танд танилцуулаад тал дээр 5 тарган тарваг. Тал дээр 5 тарган тарваг. Тийм тарваг. Тал дээр 5 тарган тарваг, тал дээр 5 тарган тарваг. Тал дээр 5 тарган тарваг, тал дээр 5 тарган тарваг, тал дээр 5 тарган тарваг. За одоо ойлоо дахиад арай хурдан хэлэх гээд. Тал дээр 5 тарган тарваг, тал дээр 5 тарган тарваг. Тал дээр 5 тархан тарваг, тал дээр 5 тархаг, тал дээр 5 тархан тарваг. Зочин маань бас энэ түргийн хэллэгийг маш сайн хэлж шүү. За үргэлжлүүлээд жамц чамд цамц өгсөн үү? Жамцын өгсөн цамц чамд байна уу? Oh my God. Okay, let me try slowly first. Жамц чамд цамц өгсөн үү? Жамцын өгсөн цамц чамд байна уу? Okay, let me try slowly first. Jans chams uksun jamsin uksun chams chamd байна. За одоо хоёлоо дахиад арай хурдан хэлэх гээд. Jans chams uksun jamsin uksun chams chamd байна. За Jans chams uksun jamsin uksun chams chamd байна. зөвчмөр түргэн хэллэгийг маш сайн хэлж шүү. За нэвтрүүлгийг маань бас энэ бахархал үндэсний брендийн дэлгүүр маань бол ивент итгэж ажиллаж байгаа. Тэгээд бахархал брэнд хэд дэлгүүрийн одоо нэрэмжтэй юм түргэн хэллэгийн
тэмцээн энэ нэвтрүүлэг дээр маань бас дараагийн маань цуврал нэвтрүүлэг дээр ч гэсэн явах байгаа. Тэгээд 2 дүргийн хэлхийг бол зочин маань бас маш амжилттай хэллээ. За 3 дүргийн хэллэг хэлэх байгаа. Тэгээд сүүлчийнхэн дүргийн хэллэг бол эрг дээр элээ хэрэг галуу гурав эргэлтэн. Yana. Can you please repeat? Эрг дээр элээ хэрэг галуу гурав эргэлтэн. Эрэг дээр элээ хэрэг галуу гурав эргэлтэн. Эрг дээр элээ хэрэг галуу гурав эргэлтэн. Галуу гурав эргэлтэн. Okay. Эрэг дээр элээ хэрэг галуу гурав эргэлтэн. Эрэг дээр элээ хэрэг галуу гурав эргэлтэн. Эрэг дээр элээ хэрэг галуу гурав эргэлтэн. За эрэг дээр элээ хэрэг галуу гурав эргэлтэн. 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 Маш сайн хэллээ зочин маань. Тэгээд баярлалаа. Ерөн бол энэ төргийн хэллэгийг Монгол түмэн маань бас өөр хүүхдүүдэд баг болчраас нь эхлээд хэлийг нь зөвшөөрүүлэх, ойдогтоолтыг нь сайжруулах зорилгоор бас энэ төргийн хэллэгийг бол хэлүүлж заншсан юм сайхан уламжлал байдаг байгаа. За үргэлжлүүлээд хоёлаа нэвтрүүлгийнхээ дөрвөн ёсоор таныг одоо энэ Монгол үндэсний уламжлалт тоглоомуудын нэг болох одоо морь уралдуулах тоглоомыг хоёлаа шагаагаар хамт наадах байгаа. Тэгээд одоо энэ бэлдсэн тайзан дээр очиод хоёлаа морь уралдуулах тоглоомыг одоо цуг наадах байгаа. Thank you. Нэвтрүүлгийг дэмжигч бахархал үндэсний брэнд. За нэвтрүүлгийн маань дараагийн хэсэгт хоёлаа Монголын уламжлалт одоо шагаан наадганы нэг болох морь уралдуулах одоо тоглоомыг хамт тоглох болно. Тэгээд энд дөрвөн шагаан байна тийм ээ. Монголчууд маань ер нь шагааны энэ дөрвөн талаар таван шум малынхаа дөрвөөр нь бэлэгддэг байгаа. Одоо энэ талаараа боовол хонь, энэ талаараа боовол морь, ингээд ямаа, ингээд тэмээ гэдэг. Та хоёрын тоглож байгаа тоглоом маань одоо морь уралдуулах тэмцээн учраас дөрвөн шагаагаа орхиод морь боосон тохиолдолд ингээд өөрийн сонгосон морио урагшны явуулаад хамгийн дөрөнд та барианд орсон ялагч болох байгаа. Тэгээд за хоёулаа энэ дундаас ямарчсан эхлээд нэг морь сонгочих. Okay. За би одоо энэ жижиг. Okay. I will choose the bigger one. Okay. За. За хоёулаа та хоёр одоо сонгосон морь маань ингээд гараан дээрээс эхлэх болно. За тэгээд дөрвөн шагаагаа орхиж эхлээд одоо хамгийн дөрөнд барианд орсон ялагдах. За та эхлээд орхиод үзье. Should I start first? За. За таны морь одоо ингээд урагш нэгээр агчаад Just нэг. Тий. За би бас адилхан нэгээр явсан шүү. За. Нэг. Okay. Let me try now. Дээлжлээд шагаагаа орхиод хамгийн дөрөвтэй барианд морь нь орсон яалагч бол. За. Зочны маань морь. Боймо. Тасраад явчлаа шүү. Би арай буруу морь сонгоцсон юм шиг байна. Жижигхэн морь сонгоцсон чинь за 3 явсан шүү миний бүр 1 2 3. За таны урд. Very good. Congrats. За дахиад нэгээр явсан. Хоёлаа. Нэг. Okay. Сууцаа холбоод ирлээ. За. За би дахиад 3-аар явчлаа. 1 2 3. За. Oh, very good. You are leading. За харамсалтай. Морь боосонгүй шүү. За. За би бас байдгүй. За одоо таны. Okay. За дахиад нэгээр явсан. За тэр зам маань утсан шүү. За. За би бас адилхан нэгээр явлаа. Okay. За зочны маань мөр бас нэгээр явсан. За 2 явсан шүү. 2. 2. Okay. За. Come on.
За зочны маань мөр бас дахиад нэгээр агсан. За мөр боосонгүй. No? За тав тэр мөр замынхаа гол суугаад эхлэх шиг боллоо шүү. За нэгээр урагшсан. Okay, one. No. За би бас. No. Okay, урагшилтгүй. I know the game now. Okay. За өргөж байгаа газраа оо өөрчлөөд үзт юм уу? За нэгээр явсан шүү. Нэг. За нэгээр явсан. Чу. За байдгүй. За бүр хоёроор урагшлаад. Хоёр. Ойртоод ирсэн шүү. Чу. За буудгүй. За дахиад нэгээр явсан. За ер нь гүйцэтгэх гэж хэлсэн шүү. Мориндоо жоохон ташуурахгүй. Чу. За миний морь суучжээ. За төшний маань морь бас. Чу. За 3 морь болсон шүү. 1 2 Wow, that's awesome. Good. You are doing well. Oh. За зочны мануураас нэгээр урагшлаа. За мөр боосонго. За. Чу. За мөр боодгүй дээ. За урагшлуулээ. Чу. За нэг боосаа, нэг мөр боос, нэг урагшлаа. За би ер нь бариар ойртоод эхэллээ шүү. За зочны маань мөр боос. Дахиад нэг боосон. За над дээр мөр боодгүй. За. Зочны маань мөр ер нь араас нэлээ урдтай ороод ирлээ шүү. Бариан дээрээс тасраа тэгээд одоо гүйцэхдээ тэгсэн. За бас байдгүй. This is really interesting. Yeah. За. Чу. За 2 тэмээ 2 ямаа буучих. За 2 морь буугаад бүр зэрэгцээ нэрхээ. Same. We are in the same position. Yeah. За би нэг боос. За. Come on. Монгол морь ер нь чүү гэхээр явдсан шүү би нэг. За чүү гэд нэг урагшлаа. Okay, then let me also say чүү. За нэг явсан шүү. За ер нь хайлтгийн үзүүр дээр чиний морь орж болохоор бол одоо ойлаа. За нэгээр явсан. Okay. Дахиад нэг морь бууд би ялагч болох гэдэг. Чүү. No. За. Одоо нэг боол тэгэд. Yes. За би миний морь дөрүүлээд. Finish? Wow. Баранд авсан. Congratulations. All the best. Okay. Congrats. За морь уралдаа маань тавилангийнхаа үзүүр дээр сайхан шийдэхдээ дууслаа. Бенедиктийн маань бас маш сайхан хурдан уралдлаа. Тэгээд би харин арай бага насны морь жижигхэн морь уралдуулаад төрүүлчих шиг боллоо. Тэгээд Бенедиктийн маань баяа дотонд орсон. Морийн одоо цолж өгөө. Инээ хурдан хүлгийн эзэн эндүр ташуурж бодсноос уйсан уяан багадаад унсан хүүхдэн балчирдаад эргэн манхан дайралдаад элдв саа төхөөлдөөд үсээрч гарсан боловч өхөр тэрэг шиг хоцорч энэ жилийн баян ходоод эргэжлийн төрөө магнаа. Хүрээ. За нэвтрүүлгийн маань дараагийн хэсэг одоо Монгол наадгай буюу морь уралдуулах тоглоом маань энэ хүрээд өндөрлөө. За Бенедиктийн маань морь бас маш хурдан байж ер нь тавилангийн үзүүр дээр уралдаа шийдвэрлэгдлээ шүү. За үргэлжлүүлээд нэвтрүүлэхээ дараагийн хэсэг рүү хоёлаа оръё. За дараагийнхаа хэсэгт бол та бүдээр бас Монгол ах уу Монгол өв соёлын талаар ярилцаад тэгээд нэвтрүүлэг маань өндөрлөх байгаа. Хүмүүсийг баярлалаа.
нэвтрүүлгийг дэмжигч бахархал үндэсний брэнд. За, Бенедикт маань бас сая хамтраад энэ Монгол наадгай морь уралдуулах тоглоомыг тоглолоо. Ямар санагдав? За, энэ морь уралдуулах тоглоом ер нь шагай наадгаануудыг бол монголчууд маань бас энэ цагаан сарын үеэр одоо энэ хүүхд багчууд маань ер нь ихэвчлэн ингэж тоглодог байгаа. Тэгээд сая бас ингэж хамтраад тоглоход ямар санагдав? Yes, thank you for giving me an opportunity to play this traditional game. I really loved, and this is my second time I played this game today. And really, I just learned one new thing today. That is, all the four sides as like represents like one side to God, the another side to horse, then sheep and camel. That's really very interesting to know that. And yes, I really loved the way the game went, and I was too excited. Will I get one or two moves or three moves? Like, but anyhow, I loved, and congratulations for winning the game. Таны хувьд энэ Монгол зоогнуудаас хамгийн дуртай хоол нь ямар хоол вэ? My favorite food in Mongolia are like hoshur. Hoshur. That's my favorite one, and almost I eat thrice in a week. And then the bunch, the dumpling, and that's my favorite. And I just cook also by myself in my home. And the soup, Mongolian soup, is my favorite one. I love very much. Yeah. За, монгол хэл та бас энэ түргэн хэллэг төр бол маш сайн хэлж байгаа шүү дээ. Монгол хэлийг ер нь их сайн сурж байна. Тэгээд монгол хэл сурахад хүндрэлтэй зүйл нь юу вэ? Ер нь юу нь хэцүү байсан бэ? Yes, I had many difficulties in learning Mongolian language, but I tried to learn, but I learned today, the next day I forget because of the Cyrillic alphabet, because here in Cyrillic, if it is H means in Mongolian, in English it is H, but in Cyrillic it is Yan, something like that, little bit confusing, the English and Cyrillic one. And also the accent pronunciation is too difficult to learn. But I love to learn, but I don't know when. За, Монголд ирснээсээ хойш тэгвэл Бенедиктийн маань хувьд бас ямар үгийг ер нь хамгийн их сонсч байв? Most of the times, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Saikhan амарсан уу? Сайхан амарсан уу? Баярлалаа, баяртай. Then та ажил сайн уу? What is the next one? Like Saikhan амарare, like these kind of words. За, хамгийн их нь сонсч ирсэн үгнүүд дундаас нь бас ер нь хэлэхэд хамгийн хэцүү үг нь ямар үг байх шүү вэ? Most of the Mongolian names are very difficult to pronounce, but now I am used to pronouncing it properly. But the most difficult word is Jason. That Z sound still I am not picking up. Still I am saying Jason, something like that. But Mongolians, they say differently. Jason, something like that's my difficult word for the last 6 years. Jason гэдэг үг хэлэхэд хамгийн хэцүү байна үү? За, нэвтрүүлгийн маань ер нь хугацаа бол маш хурдан яваад өнгөрсөн байна. Тэгээд нэвтрүүлгийн хамгийн сүүлчийн асуулт буюу Монгол таны нүдээр гэдэг асуултыг бид одоо Монгол миний нүдээр нэвтрүүлэгт маань орж байгаа зочин бүрээс та ийм асуух уламжлалт асуулт маань байгаа. Тэгээд Монгол таны нүдээр ер нь ямар байна вэ? First of all, I really love to thank you for inviting me, and I really love Mongolia. I cannot express in my words how much I love. I never stayed in any country more than 2 years or 3 years, but in Mongolia I have been staying here for the last 5 years, and this is my 6th year, as I told earlier. A beautiful country, and wherever you go, nature welcomes you with the fresh air and the greeneries, and most above all, the lovely, kind and helping Mongolians. So I never had a very bitter experience with any of the Mongolians here. They always have been very friendly, helping,
and they took care of me like their own family member. And the only problem is with our capital city Ulaanbaatar, so I'm really concerned about that, especially the traffic and the pollution. I think I request the government to take some action, because it is the health of the young children, pregnant women, and also, yes, all of us, because if we keep on breathing this carbon gas, and our lungs and our health will be affected much. So I would request the government to take some actions for this, to bring down the carbon emissions, and also for the traffic problem. I think now we have the new Genghis Khan International Airport, which is supported by Japan. Likewise, I request the government to invite some other countries. Why not? Maybe you can invite India to invest on metro rail project connecting all the important districts in Ulaanbaatar, so that the traffic issue also will be reduced. And also the English education in Mongolia is a little bit not up to the mark. So I would like the Ministry of Education to introduce English as a second language in a little bit more like a serious, more serious, because most of the Mongolian children, they cannot speak English and they cannot read or write. They feel some kind of, how to say that, inferiority complex, we call it. So English language should be taught. It will help them to go to another country after their secondary education, so they can pursue their education abroad, like Korea, Japan, Canada, United States, even India also. So this is what I feel, and yes, I care for Ulaanbaatar city. That is why I gave the suggestions. Sorry if I said anything wrong. Otherwise, Mongolia, the country with blue sky, we call it as the country of blue sky. Really, I love it. So I invite all the other expats, foreigners to visit Mongolia and enjoy the nice greeneries here, nature here. Thank you. Монгол түмэн маань айлд ирсэн зочноос гар хоосон гаргадгүй юм сайхан уламжлалтай тэгээд нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч оролцсон танд маш их баярлалаа. Нэвтрүүлэгтээ маань хамтран ажилладаг энэ бахархал үндэсний брендийн дэлгүүрхээ бие Монгол хүн гэдэг тоглоомыг бас өөрчн гардуулъя. Thank you very much to you and to your channel. Thank you. За баярлалаа. За нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авчирсан Бенедикт маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн маань жаргаагаад нийт сайхан монголчуудаа зориулаад бас мэдлэгээ дэвшүүлээч гэж танаас хүсэж байна. Thank you personally, and also Tok Amen for inviting me on this auspicious day, which is the Saikhan Sar, which unites family, friends together and share happiness with each other. And let's celebrate in the right way. My kind request is that please let's keep the social distancing, face masks and the sanitizers, and let's spread love, not COVID-19. Thank you. Masik Berkla. Сарын эхний амгалантай цагаан сарын нэгэндээ
айд болон овоо босгож аль сайн зүгтэй мөрөө гаргасан дээд хурмас тэнгэртэй тахил бүхнээ өргөж наран саран шиг гэрэлтсэн нарсан мод шиг дэлгэрэх дэмдрэлтэй сайн өрөөдийг дэвшүүлэн эндээс мэдүүлье.